2021 онд баримтлах ажиллагааны 98.3% нь шүүхийн шийдвэрүүгээр хийгдсэн байна. За дээр нь мөрдөн байцаагч прокуроруудыг хянан шийдвэрлэсэн хэргийнхэн тоогоор өрсөлдүүлж, цалингийн болон бус дурамшуул олгодог зэрэг хууль шүүхийн байгууллагуудад үүрлсэн хүний эрхийн ноцтой зөрчлүүдийг нэгдсэн үндэстний байгууллагын дур зоргоор саатуулах асуудал хариуцсан ажлын хэсгээс мэдээлсэн юм. Тиймээс хууль зүй дотоод хэргийн сайд хүний эрхийн ноцтой зөрчлүүдийг хянаж, буруутай этгээдэд хариуцлага тооцох хэрэгтэй гэж улсын хурлын гишүүн Одон Туяа мэдгдлээ. Одоо COVID-19-ийн одоо тархалтын үед бол бүх арга хэмжээг COVID-оор далимдуулж хүмүүс тайван жагсах, цуглах, эвлэлдэн нэгдэх үгээ хэлэх хэрэгчлөөг хязгаарлахад одоо ашигласан онцгой одоо ёс ийм одоо ёс зүйгүй зүйл байна гэдэг онцлсан байгаа. Тийм учраас одоо энэ хууль зүйн сайд, хууль зүйн дотоод хэргийн сайдад асуулга явуулж байгаа. Улсын хурлын гишүүдийн өмнө энэ одоо дүгнэлттэй хэр санал нийлж байгаа эсэ. А үнэхээр энэ одоо санал дүгнэлт ийм одоо газар авсан байдал байгаа бол яаралтай энийг засварлахгүй бол одоо 2023 оны 9-р сард энэ дүгнэлтийг нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн 94-р чуулган дээр хилэлцэх юм байна. Монгол улс 2